Орсон. За, тэгэхээр өнөөдөр 2025 оны 4 сарын 5 бидний хүсэн хүлээгээгүй урлагийн үзлэг эхлэхэд бэлэн арай болов те. Арай болов. За, тэгээд сүүлийн жилийн сүүлийн жилийн урлагийн үзлэг. Одоо эхний номероор болохоор бид нэр дуу дуулж байгаа. Тэгээ хоёрдугаар номерт бид монгол бүжиг хийж байгаа. Гуравдугаар номерт бид чөлөөт бүжиг бүжиглэж байгаа, тийм ээ. Тэ. Ер нь яагаад урлагийн үзлэг бол тэ? Манай сургуулийн захирал Урлагийн мэдрэмж нь айгүй өндөр илүү бага лөө. Өндөр те. Өндөртэй хүн байдаг. Тэгээд ер нь хобби сургууль бол жил болгон найрал дуу, чөлөөт бүжиг, монгол бүжиг Тэ, монгол бүжиг. ийм үдэ төрлийн extra activities оруулж байдаг юм уу? Тэ. Ер нь чи урлагийн үзлэг дуртай юу? Ер нь дуртай ш надад хамт олон яаж бүгдээрээ нэг болж байгаа. Нэгдэж байгаа процесс нь айгүй чам. Чи тэрийг таалт юм те? Таалдаг. Чи таалдаг. Хойлонгоо зин дарж, хойлонгоо сүүлийн удаа ич баг. Тийм ээ. Аа. Зөв нь ингээд би одоо хүүсгэ зангаа авч өгч чинь, тэгээд зангаа өмсч битгий дээшлэнэ. Дээшлэнэ. Манай ер нь зангатай ер нь юу бол ямар дуу гарч. Миний пайлот шиг харагдаж байна. Ерөнхий. Мань юу шиг харагдаж байна? Миний бизнес маш л харагдаж Байгаа юу? байна. За, зангаа бас. Да. Behind this hills I'm reaching for the heights and chasing all the lights. Манайхан ер нь бол локер бол 75. 75. За, одоо ер нь бол манай урлагийн үсэг гарч байна. Тэгээд манай эхний номер буюу дуу гарч байна. Тэгээд дуундаа бэлтгэд одоо гарч байна. Тэгээд хамтаа цэг орцоо гэж. Дуун дээр бол нэг ингэж гарч байгаа. Зангатай тэг формтой байна. Тэгээд доороо ботинктэй те. Одоо ингэ танаа урлагийн үсэг гарахад бэлэн бас ямар юм. Будгаар будсан юм уу? Оо, наркаш. Манайш бидний нөгөө нэг шайны хагас гэдэг бодог бодог гэсэн Аа. шайн хийсэн чинь нөгөө зүг урсаа. Э Гарчаа дахиад бодоод. Окей, окей. Юу энэ? Хүчийг татчих. Юу энэ? Гараа. За, тэгээд guys, хэдүүлэнгийн сүүлийн Влог хийсэн. Аа, хэцүү. Сайхан байна. Сайхан, сайхан. Аа. Тэгээд урлагийн үсгийг дуусаад уулзуулаа. За, амжилт та. Нэг доохны төлөө. Нэг доохны төлөө. За, bye guys. За, одоо тэгээд манай сүүлийн жилийн урлагийн үсэг эхлэх чинь бид хэд бол бөөндө байраа эзэлсэн, одоо орох гэж зогсож байна. 12 жилийн тайзан хийсэн. Тэгээд энэ түрэл хэдэн энэ урлагийн үсэг өндөрлж чинь да. Тэгээд Монгол хүч уулзлаа guys. Bye bye. За, ингээ маа Андрыг хойш шээж. Андрыг чигээс шигээд дуусчих. Тэгээ ярьж эхлэх. Миний хоёр галгүй ганц хоёр. Зур дарч, зур дарч. Андрыг минь ханаас катлж. Би нөөний цаан гэгл насна. Хамаагүй шин да. Яа зураг тэр. За, одоо ингээд Бидний сүүлийн жилийн урлагийн үсэг байна. тэгээ одоо гарч чинь. Тэгэл энэ тайзыг одоо 12 жил эзэнсэн. Сүүлийн жилдээ ч гэсэн эзэгнэ. Аа. Ер нь бол би өөрөө эзэн. Манай Яа, одоо манай анги гадаа зогсож байна. Нэгнээ зогссон байна. Аа? No vlog on stage. Яа, зүгээр энэ нөөний memory. Дараа харна шүү дээ. Ингээд яг эзэн ингээ гарч ирсэн. Тэгээ айл бол бүгдээрээ л дуулаа. Цаана 12-ын А байна, 12-ын Б байна. Одоо манай ангийнхан байна. Бэлэн үү андаа? Яа. That's right. That's the spirit. Баярлалаа. Баярлалаа. Бэлэн андаа. Гой зангид байсан байна. Хаа гэж байна. Аа. За, за, ингээд дараагийнх анги нь орж ин. 12-ын би одоо байр эзлээд одоо орох чинь. Манай анги бол одоо ингээд байр эзэлж байна. Бэлдсэний эцэндээ галаа да тий. Тэгээд ангиудад амжилт хүсье да. Good luck, guys. За за, bye. Тайлбал ийм дор авчих. За, bye. Тайзан дараа уулзах. Садвар. Урлаг үзлэг болж байна. Тэгээд урлаг үзлэг гоё байна. Догтлж байна. Ингээд үзээгүй мэдлэгүүдээ авч чадчих. Ягаад гэвэл ойр ер нь театртай амар ойрхон байсан гоо ер нь ингээд жүжиг тэгээд бүжиг тэгээд найрлал дээр сонсоод үзчих. Үнэхээр амар гоё санагдчих. Гоё. За одоо буцаад урлагийн наадам байна. Одоогоор шууд 12-ын би тоолж байна. За тэгээд эхэлцгээе. Kanye маань энэ Black Lives Matter гэдэг хүч юм байна. За одоо манай анги гарч тэгээд манай ангийг зүтгэж үзье. Одоо одоо манай ангаар одоо урлагийн наадам өндөрлөж байгаа тийм. Тэгээ манайгаар дуусч байгаа. Gas from the wind is gonna stand for something about in the morning. That's what I'm talking about. America won't change. Come. Y'all look there. Don't miss this. Манай анги мундаг байлаа. Мундаг байлаа. За бохоо. Урлагийн үслэг энэ дүрээ дуусч байна. Тэгээд бэлдсэн юм. Болдог юм байна. Манай анги нэг тоор болтгой. Тэр за ажил хариу нэр нь оройд байгаа тийм. Аа. Зэж ангих намайг. За нөө. Зөө нэ. Хей. За өнөөдөр B126. Энэ бодлоо ирсэн байна. Окей. За за. Урлагийн үслэг ирж үзсэн ямар сэтгэл. Дүүгийнхаа урлагийн үслэг үзлээ. Тэгсэн чинь хүүхдээ том болчихжээ. Даргаад тий. Тэгээ одоо ороод мэн бас бэлтгэлээ гээл тэгэл гарандаа. За good luck. За баярлаа. Тэгээ манай сургуулиар жоо танилцуулъя л дээ. За. За нөө өчтөр байгалийн хэсэг компьютер ярьсан уу? Наач бүр кино хэлсэн шнэ. Нэг юм. Тэр нэг Урлагийн заал сууж production нэтэр юм шиг амар хэрэгтэй. Тэр нэг зааланд сууж байгаа бичлсэн гэсэн юм. Ингээ суудсан нэг юм урлагийн юм үүтэй удлаа. Тэр нь амар хэрэгтэй шээ. Энийг ярьсан. Яг бодит яг юун дээр болохоор бүр Тэр ямар ямар камер дээр хийсэн юм? Уцаар хийсэн юм уу? iPhone 16 дээр хийсэн. Уцаар бүгдийг уцаар хийсэн. Аа, шүтэл. Яг энийг л авч ирсэн. Наа чи 4K юм уу? 4K байсан юм. Бас бичлэг нэг ч. Айн шүү дээ. Одоо ингэ үзсэн. Энэ юм уншиж байгаа юм уу эсвэл зүгээр шууд өөрөө Шууд өөрөө. Яа. Энэ хоббигоо санаасаа ингэж гисэн юм уу? Чи зүгээр өөрөө ингэсэн юм уу? Өөрөө. Аа. Энэ мэн уурлаанд орж байгаа байхгүй. Аа, тийш дээ нөгөө iPhone 16-ын юу гэлөө. Энийг ааштай хоолыг дөрөөцөө самсан уу? Аа, тийм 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 тийм. Одоо хөвч байгаад юу яаж байгаа. Хийг бол орш. Тэсний ингээд энэ чи яг нөө орсон сургуулиуд Тийм тийм тийм. Гурван дахь хэсгээс хэлчихгүй. За за. Гурван дахь хэсгээс ингэ явж байна. 0 руу орцгоё. 0 руу орж ирэл гарууд өгс. Тэгээд манай анар одоо явах гэж шиг юм. Тэгээд бай анда. Монгол бүжиг увцтай уулзъя guys. Bye bye. Буруу буруу кам. Аа за. Монгол бүжиг увцтай уулзъя guys. Bye bye.